9-р сувг хамтдаа суралцъя. Нэмэгтэй ус уухад үзүүлэх 5 нөлөө. Та бүхэндээ орчуулан хүргэж байна. Өдөр бүр нэмбэгний ус уудаг гэж хэлэх нь бий болов уу? Сүүлийн үед нэмбэгний усаар үйлчлдэг зоогийн газар кафенууд нэмэгдэх болжээ. Тэрхүү баг зэргийн эсэглэн нэмбэгний усанд хараахан мэддэггүй олон гайхалтай зүйлс нуугдж байдаг. Олон алдартнууд мөн загвар өмсөгч нар нэмбэгний усыг уудгаа хэлсэн байдаг. Өнөөдөр нэмбэгний ус уухад өөрчлөгдөх 5 зүйлсийн тухай тайлбарлан авч үзье. Нэг, хоол боловсруулах эрхтнийг сайжруулдаг. Нэмбэгний ус нь хоол тэжээлийн эслэхийг элбэг агуулдаг учраас хоол боловсруулалт ба шингээлтийн чадварыг нэмэгдүүлэн гэдсний хөдөлгөөнийг сайжруулах үр нөлөөтэй байдаг. Зоогийн газарт нэмэгний усаар үйлчлэдэг нь хоол боловсруулалтыг дэмжих үр нөлөөтэй байдаг учраас юм аа. Мөн нэмбэгт агуулагддаг нэмбэгний хүчилт элэг цусны үйл ажиллагааг хөвхүүлэн дэмжих үр нөлөө байдаг учраас архитруулан ууж муудсан элгийг сэргээж өгдөг. Тиймээс элэг муутай хүн эргэлзэлгүйгээр нэмбэгний усыг уугаарай. Хоёр, амны өмхий үнэрийг арилгана. Хэдийгээр та сэтгэл булаамж, ам чин өмхий бол хинж тань руу ойртож ирэхгүй. Гэхдээ санаа амарч болноо. Нэмэг нь амны үнэр ба шүдний хорхой, аман доторх өвсөл үсгэс сэргэлэн нян устгах нөлөөтэй байдаг учраас ам тань үнэртэй байлаач нэмбэгний ус уухад шинэхэн амьсгал гарах болно. Гурав, гоо сайханд нөлөөтэй. Нэмбэг нь мелатонины өнгийг багасгах нөлөөтэй бөгөөд антиоксидантын үйлчлэгээтэй витамин С-гэр баялаг учраас арсны сэв толомноос хамгаалж тунгалаг сайхан арстай болгодог. Түүнээс гадна нэмбэгний хальс нь полифенолс, хеспиридин болон элиоситрин зэргийн антиоксидантын нөлөө үзүүлдэг орц найрлагатай учраас цусны даралт ихсэх, артерийн судас хатуурах зэрэг амьдралын хэм маягтай холбоотой өвчнөд үр нөлөөтэй байдаг. Эдгээр найрлагаас болж нэмбэгний ус уусны дараа биеийн дэх бодисын солилцооны үйл ажиллагаа сайжирч, биеийн дотроос дулаарч илүүдэлжинг багасгаж, турах үйлчлэгтэй байдаг. Эдгээр гоо сайханд үйлчлэдэг нөлөөний улмаас олон алдартнууд загвар өмсөгчд нэмэгний усыг ууж байгаа тухайга хэлсэн байдаг. 4. Амраах нөлөөтэй. Нэмбэг болон цитрусийн төрлийн жимсний үнэрийг үнэрлэхэд яагаад ч юм тайвширдаг. Үндэ нэмбэгний хальсанд агуулагдах лимонин болон ретроро гэгдэх бүрэлдэхүүн хэсэг нь амраар тайвшруулах нөлөөтэй бөгөөд энэ арамад их хэрэглэгддэг. Энэхүү лимонины үнэр нь симпатик мэдрэлийг өдөөж,
биеийн цагийг шинжлэх үр дүнтэй байдаг. Олон хүмүүс өглөө босоод кофе ууж, эрч хүчээ сэнэлж байна гэж боддог боловч кофеин таардаггүй хүн, кофе уухад гэдсэн үлддэг хүн өглөө бүр нимгэний ус уугаад гэдсний гөрөлцөх хөдөлгөөнөө сайжруулснаар өтгөнөө ялгаруулж, хөнгөрөөд өглөө бүрийг сэтгэл сайхнаар уртаж болох нэ. Тав, бүрхслийг багасгах нь. Тамирчин болон биеийн хүчний ажил хийдэг хүн, ахмад наснууд өвдөг хөл нуруу нь өвдөж өрсөлдөлтэй болоход биеийг хөдлөж сунгалт хийхдээ өвдөлтийг мэдэрч түнчлэн бүр алхаж чадахгүй болгоч шинж тэмдэг илэрдэг. Нэмбэгт агуулагддаг эриосидрим химик бодис нь эдгээр өрсөлдлийг эдгэж сайжруулах нөлөөтэй байдаг. Үндэ гоо заслын эмнэлэгт эмчилж чадаагүй өвдөгний өвдөлтийг 1-2 сар нимбэгний ус ууснаар эмчилж хэвэндэ орсон хүмүүс олон байдаг. Хөл нуруу, үе мөчнө өвддөг хүмүүс бидэд массаж хийх нь сайнч. Нимбэгийн ус уухтал өөрийн бие дотроосоо эмчлэгдэн сайжрах боломжтой байж болно. За ямар байна даа? Нимбэгийн усны гайхамшиг мэдэж авбуу? Нимбэгийн усыг хийхдээ нэг аяга дөрөн усанд нэг ширхэг нимбэгийг шахаж шүүсийг нь хийнэ. Уух цаг нь өглөө орон алинч болох бөгөөд хэтрүүлэн уул биед ачаал өгөх учраас өдөрт нэг аяг уухыг санал болгож байна. Яг одоо та галтгоор руугаа очиод нимбэгний ус хийж үзээрэй. Ирцай сувхтай хамт байсан танд баярлалаа. Та хараахан бүртгүүлээгүй байгаа бол subscribe-ыг дарж бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгэнө. Баярлалаа.